Арим төрхийн үзэгчтэй ам нэвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад би бүгд найрамдах намын дарга жаргал сайхныг уриад байна. За таныгч бараг танилцуулах шаардлагагүй байх гэж бодож байна. Манай энэ ярьслагад одоо бараг 7 8 дахь удаа орох гэж байна удаа. Өөрөө чинь ч гэсэн ер нь үзэгчд нэлийн мэдгийм билээ шүү дээ. За. Нөгөө сайн нэг дагуул сарны гэрэл. Муу дагуул могоон хор гэдэг үү дээ. За. Тэгэхээр чи та ч бас сарны гэрэл шиг болчиход байна шүү дээ бас. За за. За. Тэгэхээр одоо улсын хурал дээр ирэх жилийн төсөв мөнгөний бодлого хэлцэж байна л да. Юунд хэдэн төрөв яаж зарцуулах уу гэж хорондоо хэрэлдэж байна. Энийг та хөндлөнгөөс анзаарч байгаа бах. Ер нь одоо ирэх жил төсвийн зардал 5 ихнээдэр нэмэгдэж орж ирж байгаа зөв үгүй юу? Аа бас цалин төлбөр тодорхой хэмжээгээр нэмэгдэх асуудал эргэж байна. Энд дээр та өөрөө бизнесмен хүний хувьд юу гэж харж байна? Ер нь бол бид нар Монгол улсын эдийн засаг гэдэг нэг юм хармаа таахгүй. Тэр хармаа дотроос л тэр мөнгө чинь тэр лөө орж байгаа, тэрнээс гарч байгаа. А энэ мөнгийг хэр зэрэг зөв бид нар зарах уу? Өшөө хармаагаа яаж том болгох уу? Гэдгээс бид нарын цаашдын ажил амьдралыг хэм шийднэ. За, хоёр дахь асуулт өөрөө чинь ярьж байгаа ярианаас хэрэлдэж гин гэдэг үг гарлаа л да. За. Одоо бид энэ жоохон хэрүүлээ болох хэрэгтэй. Хэрүүлийн бузар гэж юм байгаа шүү дээ. Энд чинь хэрүүлийн бузард автагдлаа энэ чигээр. Ингээл Facebook, Twitter бүх юмар довт хэрэлдэж хашгирж байгаа хүмүүс. Эцсийн бүлэгт хин нэгэн хүн зөвхөн өөрийнхөө төлөө Монгол улсын төсвийг батлуулах гэж гүгээгүү байлгүй те. Энэ улс орноо яаж олигтойхон шиг өөдөнд татгуул гэж гүйж байгаа бодвол. Гэхдээ хэрэлдэх шаардлага байхгүй. Зөвхөн соёлтойгоор энийг ултаа суртаа судалгаан дээр үнсэлж энэ асуудлыг хандаас шийдээс. Тэнд бол ямар нэгэн сэтгэлийн хөөрөлт хөдөлгөөн хэрүүл урвал байхгүй байхгүй. Тэгэхгүй сүүлийн үед дэндүү хэрэлдцгээд чинь. Харин тийм. Тэгэхээр төсвийн хөрөнгө оруулалт дээр ер нь үр ашигтай хөрөнгө оруулалт байна уугүй юу гэдэг ийм шүүмжлэл гарч байна. Арч намын зүгээс бас одоо төсвийн зарлагын дэд хорооноос бүгд нийтээ нэг 241 арга хэмжээг зарцаагаад 920 төмтөрөг тэндээс гаргаж ирээд тэрнгүүрээ ядаж нэг дунд оврын цалхаа станц барьчвал яасан бэ гэдэг ийм бас хандлыг дэвшүүлж байсан л да. Энэ ер нь хэр боломжтой санал гэж та харж байна. Би бол тэгж бодохгүй юм. За. Ер нь төсвийн орлогыг илүү Монгол хүмүүс зориулж, илүү монголчуудыг ядуурлаас нь яаж гаргах вэ? Илүү энэ хүмүүсийн орлогыг цалин яаж нэмэгдүүлэх вэ? Тэр илүү илүү зарасыг гэж харж байна. А дунд уврын цахилгаан станц урт хугацаагаар өөрийнхөө өртгийг нөхдөг ийм төслүүдийг төсөл хэлбэрлүү шилжүүлээ. Тэгээд олон улсын санхүүгийн байгууллагуудад хандаж урт хугацааны зөнгөлтэй зөвлөд авч тэр станцэд нүсгийн асуудлыг шийдсэн дээр болоо да гэж бодож байна. Тэгэхээр яг уу ойр үед бас админ цахилгаан станцын асуудал ч ихсэн одоо яригдж байна. Ялангуяа саяхан Макрон нэртэй бол Монголд энэ админ станцыг барих асуудал дээр хөрөнгө оруулалт хийе гэдэг ийм одоо саналыг одоо харилцан тохиролцоод явсан. Тэгэнгүүт Оросууд бас бид ч гэсэн та бүхэнтэй бас админ станц одоо барьж өгөх асуудлыг бас тавьж болно гэд яриад эхэллээ. Энд дэр ер нь одоо аль хөрөнгө оруулагчийн сонгох уу гэдэг дээр та юу гэж харж байна? Оросууд өнөөдөртөө бол дайн дажин хийгээд тийм төсөв байхгүй байгаа шүү дээ. За. Тэ Оросын инфляц бол бараг 100% явж байгаа. Өөрөөр хэлбэл 37 1 доллар 37 рублөс бол одоо 100 гарцсан байна. Энэ нөхцөлд Оросууд аль нэгэн улс орнд хөрөнгө оруулах юмч боломжгүй байхгүй. Нэгдэх асуудал. Хоёрт админ цахилгаан станц бол ер нь хамгийн эко энерги тогтолцоо мөн мөн хүн төрөлхтөө өөр шинээр юм олж чатаагүй. Гэхдээ энд бас нэг тал нь юу гэхээр аюул гэж юм байдаг. Тэ мэ? Ямар нэгэн гэмтэл учрах юм уу, газар хөдлөх юм аюул болох. Тэрнээс урдсан сэргийлэх хяналтын системүүд үүдэг. Тэрэн дээр бол Оросуудыг тааруу. Францыг бол арид давуу гэж таалах гэдэг юм уу? Яг уу Францууд маань ер нь Европын холбоо, Япон, Солонгосын тэргүүлэх орнууд бүх салбар дээр хамтарч ижилж байна. Технологи бол. Тийм учраас бие биендээ дутуугаа нөхөж айгүй өндөр төвчний технологиуд бий болоход тийм шүү дээ. Асуудал тэрэнд байгаа. Тэгээд ер нь админ цахилгаан станц хийх нь өөрөө тийм хэцүү технологи биш. Хялбархан. За. Хамгийн гол нь тэр ураныг 200 одоо энэ чиг үлээ 235 билүү 38 болгохын тулд одоо 235 болгохын тулд центрифугд ингээд айгүй хурдтай эргүүлжээж баяжуулдаг зүйл үүдэг байхгүй. Тэгээд дараа нь электролиз аргаар цэвэр ураны сугалж авдаг. Тэгэхээр тэр нь бол айгүй хүнд. Тэрийг тэр амархан олон орон хийж чаддггүй. Ер нь Оросууд хийдэг.
тэр центрифугийг за Арива бас баяжуулж байгаа. За Америкуд бол тэм центрифугийг чатаагүй. За. Тэгэхээр яг хуу технологиос гадна менежмент хөрөнгө мөнгө санхүүгийн асуудал гарч ирж байгаа. Тэм учраас илүү Францууд нь технологийн хувьд байвал илүү зүгээр юм болоо. Энэ Оросын дайм юу ч болоо үлээ. Оросууд барьтал чаав байсан. Та энэ админ цахимаасны асуудал дээр нэлээд айхтар судалсан хүн шиг яриад байгаа юм. Гэт таны үндсэн мэрэгжил чинь физикч гэж би сонссон юм биш үү? Цүмийн физикч нь шүү дээ, тий. Ер нь физикийн сургалт суржсэн хүмүүс чинь бүх төрлийн физикийн үндсэн суурь онлыг үздэг байхгүй юу? Аа за. За хоёрт манай хаатны цахилгаан станц тавих нь бол зүгээр дунд зэргийн уурын хаатны цахилгаан станц тавих нь бол бид тэндээс гарах эрчим хүчийг хэрэглэж чадах уугүй юу гэдэг асуудал гарна. Тийм учраас жижиг станц гэдэгээр ашигласан одоо тэр радиоактив изотопууд одоо ашиглаад гарч ирсэн тэр цацраг туяатай түүхийдүүд байж байгаа шүү дээ. Одоо боошгүй тэгэл хатгалаад байгаа. Тэрэн дээр бас цахилгаан станц хийдэг байхгүй юу? Яа за. Тэгээ уран 238 мөн тэр ашигласан тэр радиоактив изотопууд дээр тулгуурласан станцууд Оросд ганцхан байгаа. Ерөөсө Оросд ажиллаж байгаа. Тэр тэгтээ Оросууд тэрийг манад барив гэж тэ. Тэгээ тэр нь айгүй өндөр үнэтэй болно. Өгөөч ойрын 100 жил төлөхгүй шүү дээ. Бид нар чинь тийм их аж үйлдвэрч чадахгүй. 3 сая хүн амтдаг хүн амын 70 мянган хүүхэд залуучууд юм чинь. Тийм учраас бид нар жижиг овны атом цахилгаан станц сонирхох хэрэгтэй болж байгаа. Жижиг овны хэдэн мегаватт байж хүү? За яг хөтэ нэг 10 мегаватт ас нэг 100 мегаватт ч гэдэг юм уу. Энд бол бид боловсруучны бэлтгэх хэрэгтэй болно. Аюулгүй байдлын асуудлыг маш сайн шийдэх хэрэгтэй болно. 3 4-р цахилгаан станцын машин барих засварчид одоо бид нар энэ машин барих засварчдыг бэлтгэхгүй бол удахгүй энэ хэд өгчүүдэн цахилгаан станц хаяад дэдхүүтэ гараад ичих юм бол энэ цахилгаан станц чинь дэлбэрч магтгүй. Хүн бахгүй юм чинь тэрийг хянчихдаг. Засвар үйлчилгээ хийчихдэг. Боловсруучны бэлтгэгүй бид нар. Тэгээд тэр жижиг оврын станцууд барих нь зөв юм байна гэж. Тэгэхээр хэрэг хугацаанд барих боломжтой. Энийг одоо барих гэсээр байтал дахиад бид нар чинь одоо энэ эрчим хүчний хэрэглээ байнга нэмэгдээд байгаа энэ нөхцөлд ялангуяа энэ гээд өвөл гинт хүүтрэнгүүд л гинт одоо эрчим хүчний асуудлыг л анхаарч эхэлдэг ийм цаг болчиход байна. Яг уу манай өнөөдрийн байдлаар нийт үйлдвэрлэж байгаа эрчим хүчний 70-80% нь үндсэндээ бид нар хувь иргэдийн хэрэглээний эрчим хүч үйлдвэрлэж байна. Тэгээ тэр хэрэглэний эрчим хүчээ бид нэр төггүй ихтэй шугамын алдагдал, технологийн алдагдал, менежментийн алдагдал 70-80% алдагдалтай явж байгаа байхгүй. Тэгэхээр энэ асуудлыг шийдэгвэл бид нарт нэг хоёр асуудал байна. Нэгд эрчим цахилгаан хэрэгтэй. Хоёрт дулааныхаа асуудлыг яаж шийдэх вэ гэдэг асуудал. Ийм хоёр асуудал байна. За хувь айлын хэрэглэг бол үндсэндээ нар салхины эрчим хүчийг аккумулятортай эрчим хүч тавиад хэрэглэх боломжтой болсон. Бүр 10,000, 20,000, 100,000, 100 мегаватт хүртэл ийм аккумуляторууд гарцсан байна. Одоо 40 тонны контейнер шиг ийм контейнеруудтай. Тэгээд тэрийг нар салхинаас зэнглээд тэр аккумулятороос айлууд нь хэрэглэдэг. А тэр хэрвээ бүх аймагуудыг тэгж чадах юм бол тэр хамгийн сайн шийдвэр бол нь ер нь эдийн засгийн хувьд алдагдалгүй. Цэгдөөгийн хувьд бол хялбархан урсгал зардал багтаа байхгүй. Тавхар цахилгаан станцыг барих шаардлагагүй гэж тайлбарлав. Уу яг хуу ер нь том хотуудаа хөгжүүлэхэд бид нар нэг дулааны бөгөөд цахилгаан станцтай байх хэрэгтэй. Дулааны цахилгаан станцтай байх хэрэгтэй. Жишээ нь миний бодож байгаагаар бол Багнуурт нэг 100 мегаватт, 200 мегаватт ч гэдэм нь станц тавих хэрэгтэй. Яг тэр тэнд нүүстэй. Зүүн аймагуудын бас нэг хот болох хэрэгтэй байна. Монгол улс чинь нэг 4 хоттой шүү дээ. Зархан, Эрдэнэ, Багнуур, Улаанбаатар гэдэг. За тэгвэл аймагуудын бүгдийн нарны нар салхины эрчим хүч рүү шилжүүлээд аккумулятор тоолоход төв эрчим хүчээр тог дамжуулж явуулдаг юм болов уу? Яг тэгэхээр тийшээ уулсан тог маань 60-70% алдагдтал болчиход байгаа хэрэг. А энэ төвийн эрчим хүчээр харин оюутлогоор Эрдэнэт рүү илүү үгүй, илүү аж үйлдвэрлэг өгөө. Тэгвэл эрчим хүч мөнгөтэй болно гэсэн үг. Тэгвэл эрчим хүчний салбарынхныхаа цалинг олигтой тавьдаг болно гэсэн үг. Цалин муу учраас эрчим хүчний байгууллагад ажил хийх хүн алах болдог юм.
хамгийн аюултай юм. Тэгэхээр энэ дулааны асуудал гэснээс ялангуяа энэ гэр хороолол бол одоо ингээд дулааны дэд бүтэц тавих одоохондоо боломжгүй байгаа учраас гэр хороолын айлууд яа харахгүй шахмалт хүлшээрэл одоо дулаана хахаас харахгүй байдалд орж штэ. Гэтэл энэ сүүлийн үед нь үйлдвэрж байгаа одоо шахмалт хүлш бол бас хортой хий ялгаруулж ин хүмүүсийг маш их угаартуулж амнаас одоо эрүүл мэндэрээ хохирчин гэдэг асуудал энэ дэр юм таа юу гэж бодож байна. Тэгэхээр шахмалт хүлш гэдэг юм маань өндөр калорилог нүүрсэр үндсэндээ кокс нүүрс шүүд ингээд утаа өнөр гаргадаг. Тэгэхээр манайх нүүрсээ баяжуулдаг. Нүүрсийг угаагаад баяжуулах хэрэгтэй байхгүй. Тэнд дотор байгаа хүүхэр, төмөр, тэр бохир юмнуудыг салгах хэрэгтэй. Тэгээд цэвэр кокс нүүрс тэрийг бутлаад шахаад ингээд шахмал төл шийдэг байхгүй. Тэгтэл манайх зүгээр л түүхийгэр нь түүхийн нүүрс авцар нөгөөдөх бодолч мэдтгэлд шахмал төлшгээд тэгээд хятас цав оруулж ирээд тэрнийг олж зуураад тэгээд шахмал төлшгээд байгаа байхгүй. Одоо энэ өмхий өнөртэй байгаа нь шахмал төлшний тэр цавны өнөр. Оо за тийм үү. Тэр цав шатхараа муухан өнөр гаргаад байна шүү дээ. Тий. Нөгөө нүүрсээ барьцлуулахын тулд цав үгээд шахчихж байгаа зутгахж байгаа байхгүй нүүрсийг. Аа уг нь нүүрсийг эхлээд угаагаад баяжуулах хэрэгтэй. Тэгээд цав үг их шаардлагагүй. Өндөр даралтаар шахаж гарах хэвээр өөрөө нь өөрөөр нь барьцлуулах. А хэрвээ тэгж чадах юм бол ийм утам янз бүрийн үнээр гарахгүй гэсэн үг. За одоо тэрний хооронд юу их үхэхэр нүүрс баяжуулах үдөр байгуулах хэрэгтэй. За тэгээ яг хуу ямар ч үсэ энержи ресурсын нүүрсийг авцарч энд тараасан ш. Тэгээд арай жоохон дээрц. Гэхдээ тэгтээ тэр чин одоо баяжуулсан биш зүгээр түүхийн мэдлэг л эсэн ш. Гэхдээ харин угаацсан байсан баггүй. Угаагаад Тийм үү. Би тэр мидлинг гэж бас зүгээр нүүрсний хогл авчирч оо барьцлаа. Угаагаад хайцсан байсан нүүрсний үлдэгдлийг тэрийг авчирч нунтглаад тэгэд шахмал төл шийсэн баггүй. Тэгээ арай дээрцсэн. За. Тэгтэл нөгөө цав авцраа хийчихээ цав нас чинь муухан өнөр өнөртэй дээш шатгаар. Асуудал нь тэр цав байхгүй юу та. Аа угаахын хувьд тэгээ тэрийг авахаа болцсон билээ гэсэн. За. Нөгөө угаас нүүрс энерги ресурсээс авах байлцаа. Одоо тэгээд ханаас багнуурын нүрсээ ханаас авч байгаа би яаж хамтлахын нүрсээ багнуурын нүрснээс хизээч удаагүй төлс гарахгүй хизээч ааха найрлагна. Тий. Яг 3500 ккал чинь. Тий. Тий. Тэр одоо ингээ хүүтэрч дөнгөж эхэлж яхад л олон 10 хүн ингээд угаартаад нас орчлаа. Тэгэхээр цаашдаа ийд ингээ хүүтрээд ингээ шахмал тууш айл болгон хэрэглэдэг юм бол бүр олон хүний амир эсдэх ийм нөхцөл үүсээд байна. Тэгэхээр одоогийн шахмал төлшний найрлагыг өөрчлөх асуудал дээр ер нь дээгүүр бодож байгаа хүмүүс байга болов уу? Та ер нь заримтай нь уулзчихна уу? За, манай одоо энэ нүүрс компаниуднаас бол нэг дутагдал байна. Ер нь сурчлага хийдэг. Ягаад хүн угаартдаг юм бэ? Юунаас болоод угаартдаг? Ягаад 100 хүн дэлбэрэд байна вэ бас? Тий. Ягаад энэ юмыг ерөөс ярьж өгдөггүй? Сурчлага хийдэггүй, сургалт явуулдаггүй. Асуудал энд байгаа. Шин бензиныг бид нэр хамаагүй гал руу бензин хийж болохгүй шүү. Тэгвэл өөдөөс чинь түрхэд дэлбэрдэг үсттэй. Тэрнтэй л адилхан шүү дээ. Тийм учраас бензин гал руу хийж болохгүй гэдэг үсттэй. Тэрнтэй адилхан нүүрсийг яаж зөв асаах вэ? Яаж тэр нь угартаж өгөхгүй байх тухай маш сайн хүмүүст бүх дүүргүүдэд сургалт явуулах хэрэгтэй шүү. Сайн. Юу ч төлсөн утаа гарна. За. Утаа гарч байгаа нөхцөл юунаас ч хүн угартаж болно. Аха. Дэмэж. Тэр үед хуйн бензин хийчээд онгорхоо хийчээд тэгээд гэртээ тавиад тэгээд унтах юм бол хүн бензинд угаартад өгчнө. Тэ. Тийм учраас ерөөсөө хариуцлагатай холбоот. Ялангуяа шөнө орой унтчихтаа заавал цонх онгорхоо байх хэрэгтэй байхгүй. Аа яг герт нүүс гал баг нүүс чигчгээд тэгээд цонхоо болохгүй унтчих болохгүй. Шууд угаартаж өгнө. Тэр бол. Тэгэхээр өөрөө ямар ч гэсэн бүтээхгүй байх ёстой л гэдэг анхаарал. Тий. Үгүй аа агарч уулах байх ёстой. Им жоохон онгологдог форчч юм уу хийх ёстой. Заав бүтэн өрхөө томоор нь онгологдох биш. Тий. Манайхан ч тэрийг агарч уулах тухай ойлголт алгагүй шүү дээ. Хамаг юм битүүлч яриад 100 дотроо нүүрс чигчгэр чинь шууд л өгөх нь шүү дээ. Тэр бол ойлгомжтой. За, өвдөлт цагт манай залуучууд цаснаар хүүтэн машинтай өдөө явдаг. Тэгээ замда дугуй нагардаг ч юм уу нэг замда жоохон ядраад амардаг ч юм уу машины асаагаад парын тавьчихдаг. Тэгээ цонхон голдог. Тэгээ хүн угаартахаар өөрөө мэдхгүй улам ингээд гүн нойронд ороод улам ингээд унтаад хэлдэг. Тэгээд зүрхэн зогсчихдаг. Амьсгалж чадахгүй. Өөр тэрийг мэддэг. Хэрвээ та пара асаагаад
зогсоод пара асаад машин чи асаалттай бол цонхоо жоохон онголгоч. Тэгтээ яндангүй талдаа. Машин яндангүй талдаа. Тэгвэл хүн угаартаж үхэхгүй байхгүй. Машинд угаартаж асар олон хүн үхлээ шүү дээ. Залуучууд тэр дунд. Тэгэхээр утаанаас гадна бас одоо энэ төгжрлийн асуудал ялангуяа ингэ цас орохоор бүгд одоо ингэ машин барьж чадхаа болчих тийм үү эсвэл хоорондоо мөргөлдөд ингэ ерөөсөө ингэ хөдөлгөөн төрчихтэй баг тэг зогсолт хийчихэд байх юм аа. Тэгэхээр ер нь энэ одоо төгжрлийг дарьлахын тулд нийтийн тээврийг хөгжүүлэе гэж метро барья гэж ер нь янз бүрийн санал гарч байна. Таны хувьд ер нь ямар арга байх вэ гэж харж байна. Мөрөөдөхөд мөнгө төлдөг үү гэж нэг үг байдаг шүү дээ. Тэгэхээр би бодож байна. Яга төгжрөл бий болоод байгаа юм би гэдэг асуудал дээр анхаарах хэрэгтэй. Нэг асуудал энэ ажилгүйд л энэ замын бөгөлөөсний нэг шалтгаан юм болчих юм. Бүгд дээр өдрч өнгөө энэ зам дээр машин тавьж байгаа ажлын цагаар. Ажлын цагаар зам дээр явна гэдэг чинь ажилгүйд байгаа гэдэг шүү дээ. Албан ёсны нэг тодорхой ажил байхгүй. Төрийн албач юм уу, нэг компанид ч юм уу, нэг үйлдвэр ажилтаа бол хүн өдрч өнгөө зам дээр байхгүй үсттэй. За энэ нэг асуудал. Хоёр дахь асуудал Хөдөө орон нутгийн залуучууд Улаанбаатар хотод орж ирж өвлжж байна. Тэ. Хүүхдүүд энд сургууль төгссөн. Айл нэг өрөө, карма өрөө төрөөсөлцөн. Тэгээ Пруст нөхөр өдрч өнгө Пруссер явж мөнгө олно гэд халтур хингээд явж байна. Өнөөдөр дунд сургууль 50-60 хүүхд сурч байна нэг ангиж. Тэ. Тэ. Хөдөө тэгвэл аймгийн сургуулийг яваад үзчих. 10 хүүхд. Тэ. Тэгм учраас Нямбаатар сайдын хувьд бол одоо зөвхөн нэг аж ахуй нэгжүүдийг өгөөсөл нэг дорчиг буруутгах биш. Энэ иргэдээ бас одоо хариуцлага тооцох цаг болсон юм биш үү? Яаж хариуцлага тооцох гэж? Жишээлбэл яагаад Аранга нөхөр Арангад хүүхдээ сургуульд оруулаад тэнд өвлжгийн орно заавал Улаанбаатар дэрж өвлжэж байгаа юм бэ? Яагаад? Гэтэл та амьдрах сурах эрх нь нээлттэй гэдэл байгаа шүү дээ. За үндсэн хуулийнхаа эрхийг эдэлж байгаа бах та. Тэгвэл үндсэн хуулийн эрхээр бүгдээрээ машин унах хэрэгтэй. Ямар ч өмчтэй байх хэрэгтэй. Тэгвэл одоо энийг яриад яах вэ? Ингээл байж. За. Тэгээ таны хараа яах вэ? Гүй яахчгүй ингээл бүгдлэрэл байж. Тий. Гүй яах вэ? Нямбаатар сайд нэг төлбөртэй бүс бий болгоё. Тэрний хил хязгаарыг хаагур тогтоохгүйгээд хідэн төргөний төлбөр авах уу гэж бас маргаан үсээд байна л та. Гүй яах вэ? Тэгээд Нямбаатар жоохон залуу бас зөрөгтэй зүрхтэй бас нэг юм хийчихэл гэж гүйж байгаа л да. Харж байна. Бас нэг шудраг хэсгийг тогтоочих гол нь үрсний хулгай дэрэм гэл ингээл зөндөл явлаа ш. Бас ч гэж манайхан чинь жоохон шудраг явсныга дандаа хад үзэж муу хэлчихэд хүцтэй. За. Ер нь манайхаас бус газар бүгдээрээ хотын төв рүү ороход төлбөр төлдөг штэй. Сингапур байна, Япон байна. Бүгдээрээ төлбөртэй. Ганцхан манайхад бүх юм төлбөрөөр болохгүй. Тэгэхээр тэр ч бас амжиргаа сайтай хөгжцсөн орнуудын туршлагыг жишээ та хэлээд байна. Нямбаатар 5,000 төгрөг авна гэсэн юм билээ. Оо за. Тэг 5,000 төгрөг гэдэг чинь 1 доллар 50 цент шүү дээ. Аха. 27,500 доллар. Үгүй ээ. Тийм мөнгө ярагдаад. Тэр чинь нөгөө төл нь яваргаж байгаа л тоохгүй. Хонгийн 27,500 хэлээ бод жишээлбэл өгч чадахгүй. Цаатуул чинь тэгж тооцоо гаргаад тийм юм ярьж ин лээ. Аха. Тий. Тэгтээ ийм Австрийн агуулгатай ийм асуудлыг шийдэхдээ намгүйгээр шийдэх байх л та. Тэгээд энэ асуудлыг шийдэхдэггүй хаа, сонгуульд устал. Сонгуулийн дараа л шийдэх байх. Хэрвээ ийм датвар төрөөс тавихаар бол чинь маргаан сонгууль болох гэж яаж тийм юм тавих юм. Тэгээ эсрэг талын өрсөлдөгч нөгөөдгийн чинь Австрийн яварга болгож ашиглалаа шүү дээ. Зөө зөө. Тэгэхээр Нямбаатар сайдын одоо энэ санд бол нам дээр дэмжлэг авахгүй. Тэгээ зогсох бах. Зогсох бах гэж юу? Тэр энэ метро барина гэдэг асуудал одоо энэ гайхуухан шиг шинэ автобус авчираад юу үйлчлэгэнд явуулж чадахгүй байгаа хүмүүс одоо метро барина гэдэг үлгэр юм шиг санагддаг байна юм да. Гэхдээ яг хуу асуудал нь манайх автобуснд байм уу метронд асуудал биш байна л да. Хүмүүс асуудал байна. Тэ нэгт ажил хийхгүй байх болооч. Хялбарх мөнгө олно гэж бодож байна. Машин барайл тэгээд машинаараа айгүй их мөнгө олно гэж бодож байна. Өдрийн нэг 100-200 мянган төгрөг олчихор сарын 3-4 сая төгрөг олчод байна шүү дээ. Тэгвэл үйлдвэрийн газар очиод ажиллахаар сарын 3-4 сая төгрөг өгдөг үйлдвэрийн газар халах байна. Тийм учраас энэ зам дээр ч галтур хийгээд байна. Аа. Тий. Асуудал нь тэрэнд байгаа. За дараагийн асуудал бол энэ дэнд Улаанбаатар хотод одоо энэ болсон болоогүй. Одоо энэ боловсруулалтын сайд гэр нэг төлөө харин. Эхлээд овоо жоохон ангалцаад нэг юм хийх гэж байгаа юм шиг царай гаргаад одоо бүр таг нөгөө дээд сургуулиудаа хаана гэсэн яасан.
Улсны банкны дээд сургуулиуд. Уу хаагаад эхэлж байгаа шүү. Мэдгүй. Хаа нугаа байдгаар л байж лээ. За дараач асуудал. Нэг олон сургуулиудыг нүүлгэн гинсэн яз. Жишээ нь багшийн дээд Улаанбаатарт байх ямар хэрэгтэй? Яагаад Багнуур руу явуулчихгүй байгаа? Цэргийн дээд сургуулийг яагаад Багнуур руу явуулчих болохгүй байгаа? Бас эмгтээ багшийн дээд чи илүү эмгтээчүүд байдгийн шүү дээ. Тэ мэ? Тэгэхээр эмгтээ эрэгтэйгэн жоохон тоог нь ойртуулж өгч байгаа ч дээ. Тэ. Өдөө ачхын дээд сургууль энэ хотод одоо юу хийж байгаа? Уг нь малын зоотехник. Тэ мэ? Агроном малын эмч бэлтэж явах ёстой шүү дээ. Тэ. Тэгтэл тэд нар эдийн засаг менежер бэлтээд байгаа хөөхгүй. Хинт хэрэгтэй. Тэгэхээр энэ яг үүрэг чиг нь яг тэргүүр нь болох хэрэгтэй. Тэгэд энэ хөдөө аж ахуйн дээд сургуулийг дарах нь лөө. За, яагаад дарах заавал дарах гэж? Тэр хавьд чинь манай гол газар тариал нь ногооны аж ахуйнууд чинь тэр хавьд байна. Улаанбаатарт биш, сая. За. Тэгэд соёлын дээд сургууль дарах нь лөө. Энэ Улаанбаатарт юу хийж байгаа? Хөгжин бүжгийн коллеж байна, болоо хангалттай. Тэгээ таны харуул энэ оюутнуудаас болоод энэ төгжрөл арилгахгүй нэ гэж хэлэх гээд байна. За, энэ нэг дэх асуудал. За, оюутнууд төч юм. Орон нутгаас ирсэн. Бас бүгд төр машин унцсан. Гэхдээ болдтой чи ядаж оюутан машингүй хичээлд ирдэг ба. За, дээр нь энэ төрийн албаа хагчдаг машинаар ажил дээр ирдгийг болох хэрэгтэй шээ. Харин тий. Ажлынхаа гадаа нэг юм пүр савцар тавьчаад бараг 6 7 8 цаг байлгана. Тэгээд орой гэртээ ирж байгаа тэргүүр. Тий. Гэхдээ тэрний төлөө машин тэр ирдэг одоо юу гэсэн үг өгч чи. Тийм учраас Нямбаатар сайдд хэлэхэд телевизээр хойлоо хэлэхэд байна шүү дээ. Зүгээр төрийн албаа хагчд энэ байгууллагуудын нэрсийг гаргаад ажлын 5 өдөр ажлын цагаар машинтаа ажил дээр ирэхгүй гэдэг журам гаргачих. Төрийн албаа хагчдаа туу? Тий. Тэгэл болоо. За. Тэгэд энэ харалт хэдэн хүн ажил дээр ирэх нь үү, хэдэн ирэхгүй байх нь үү? За. Урд нь ирээл хэлсэн шүү дээ. 5 жилийн өмнө бүгдээрээ л ажилдаагүй жирэл хэлсэн мэт дээ. Одоо яас өглөн тэнийхээ үлдсэн үү? Тэгэл энэ амьдрал нийтийн тээвэр чинь автобусны цагтаа ирэхгүй ингээд хөлдөж ухтлаа ингээд 2-3 цаг гадаа ингээд автобусны бодол дээр зогсохч бас хэцүү л байна л да. Тэгэхээр аргагүй хэн машин таны найз нар, таны хамаатан нар, таны хамтран зүтгэгч нар чинь бүгдээрээ машин унаад яг тань дээр очих гэжсэн автобус урд хонь гардаг гэж зогсож байгаа юм чинь яаж тэр автобус тэр цагтаа тань дээр ирнэ гэж бодож байгаа. Яаж? Тэгээд бас автобус нь бас ингээд юугаар явж чадахгүй л байна л да. Маршрутаараа цагаараа явж чадахгүй байна. Энэ зам бүглөтэй учраас ирэхгүй байгаа. Тэгээ цагийн зөрүүнд бол үйлчилгээний байгууллагыг хамгийн өрөө онгоцолдог хаадаг болго. Тэ үйлдвэрийн газрыг хамгийн өмнөд төрийн албан хаагчид дунд нь ахлах ангийг дараа нь баг ангийг бүр хамгийн сүүлд нь өрөө. Тэгвэл баг ангийн хүүхдүүдийг дандаа тутун нойртой явж гэн. Өглөө сургуульд нь хөргөхийн тулд бараг 4 цагт босгож гэн хүүхдүүдийг. Тэгээ дандаа тутун нойртой яваад стрессэнд орж ийн хүүхдүүд. Тэр хүүхдүүд жоон том болох юм бол бүгд тэр сахарны өвчтэй болно. Тэ. Одоо ингээд аахлагдсан автобусуудаа шинчилнэ гэсэн чинь ногоон автобус нь нөгөө ингээд хуучин автобусыг авааж ногооноор будаад оруулаад ирсэн гэдэг юм хэрэгцсэн. Сүүлийн 20 жил манайх дандаа Honda Daewoo-гийн хуучин автобусуудыг бодож зүлгэж ингээд оруулж ирж ирсэн. Тэгээ тэрэн дээр амтчихсан нэг 4-5 компани байгаа. Тэрэн дээр мөнгө хийдэг. Тэр л өссөн шүү дээ. Хүн нэг удаа гих нэг удаа гих бишээ болж үз. Энэ гадуур яваад үзэхгүй бүх хавтуус чинь дандаа хуучин норм дус хавтуус явж байгаа гадуур. Ааха. За, солонгосууд манад ямар үлдэр үрсэн. Хаа нугаа. Тэ. Нэг хитэн мосон хуучин хонда зэв идсэн машинаар шахчих болохоос өөр юу байгаа юм? Багахгүй. Гэтэ манай монголчуудаар очиж тэнд одоо бас гайгүй хунда эднес ягаа ярьж хагаад манай Монголд нэг 1000 ширхэг автобус зээлэр нэг 10 жилийн хугацаатай нийлүүлээд өгчөж болохгүй байгаа. Ягт. Тэр дээв чин дампуурсан гэдэг юм шүү. Тэгвэл хундагаа өгөлдөв. Хянда юу? Тийм. За. Кя мотор өгөөчтэй. За. Өгөх гэж байгаа зү. Манай талаас 50 болохоор дээр өгөх гэж бодож байгаа ярьж байгаа. За тул чин өгдөгөлөхгүй. За. Тийм үү. За Renault гэж байна. Ийшээ Mercedes-Benz, Man гэж байна. Тийшээ Scandinavian Autos, Scania, Volvo гэдэг том том юм хотод явдаг автобусууд хийдэг. Маш гоё автобус. Европын. Тий. Харин одоо нөгөө Arriva гэд Францууд чинь манай урааныг авахгүй гүгэд байгаа. За. Тэдэртэйг ярьж байгаа тарина. Та нар Renault-ийн автобусыг Монголд өгөлтөө. Тэгэд яг хав хав цавцар навцад энэ гагнад угсар. Манай энэ эрдэс уур амьсгал тарах уу? Тарлгүй яах юм. За. Тарна шүү дээ. Баруун нь 40 градус. Өнөөдөр Mercedes-Benz маань автобусууд харин ч хамгийн удаа явдаг шүү дээ. Германы тэр автобус эднес бол ресурс гэж юм бид яа. Одоо ашиглах
хугацаа гэсэн үг. Сая 500,000 км явдیں۔ 2 саяас сая 500,000. Солонгосын автобус уул нэг 200-300,000 явдیں۔ Японы хин уул нэг сая 500 явдیں۔ Тэгвэл бүр 5-6 дахин ялгаатай байна шүү дээ. Тийм. Тийм учраас тэргүүр ялгаатай байхгүй юу? Хөдөлгүүр их хэмжээ дээр ашиглалтын зардал үүсэрээ. Тэгээ одоо ингээд хуучин автобуснуудаа зарим нь одоо буцаага зарим нь арахгүй ихэнх хөдөлгөөнд оруулж гээд тэгээд удахгүй нэг 6-700 автобус одоо шинээр оруулж ирнэ гэдэг хотын шин дарга ярьчих шиг улсын таанас оруулж ирж байгаа бол тань мэдээл юм. За ёстой мэдээл алга зүгээр том даргын хөвдүүд хэлэхэд яаралтай тэр Француудтай холбогдсон дээр үсттэй. Тэгээд Реногийн тэр хотод явдаг юм том автобусууд байгаа 3 хандлагатай. За давхармоостой урт автобусууд бас ийм чиргүүлтэй урт автобусууд байгаа. Тэр нь үний хувьд энэ одоо юу дэв хяндагаас хэд дахин үнэтэй байв л яана. Мөнгө бай нэг 20-30 хувь үнэтэй байгаа. Тэрээс. Тэгтээ ашиглахад бол 10 дахин илүү ашиглагдана. Аа. Ялгаа нь тэр. Аа. Тэд нар ч өөрсдөө тэрэндээ баталгаагаа гаргаж өгдөө. Аа. Одоо ингээд метро барих асуудлыг бас гадны хөрөнгө оруулалтаар шийдэхэн зүйтэй гэсэн ийм одоо концепц яваадах шиг байна. Яг хо бид нар ямар ч дур хүсэлтэй байж болно. А гадныхан бол тооцоо хийж үзнэ. За таны Улаанбаатар гчний хүн амт юм бэ? За нэг сая 500. Сая 500 хүнээс хэдэн хүн метрого зарчих юм бэ? Өдөрт хэдэн төгрөгийн ашиг орлого болох юм бэ? Тэр энэ үзээд нөгөө ашиг одоо 50 жилийн дараа нөхнө гэх юм бол орохгүй. Тэгэхээр таныхаа бол цөөхөн хүн амт ийм хотод бол тийм их зардалар метро барих шаардлагагүй гэж тайлх гэдэг юм. Хөх хотод бол нэг 3-4 сая хүн амтарч байна одоо л. Хөх хотод. Тийм учраас тэнд метро тавьсан байна. Аа. Тий. Манайд ч нэг сая 400,000 хүн, а 100 болохоор нэг 7-800,000 хүн л амтарч байна. Энэ Улаанбаатар. Тэгэхээр энэ хүмүүсийн ашиг орлого тэр метроны зардлыг гүйцэхгүй байхгүй. Одоо ингээд энэ машины хязгаарлалтыг хийчих юм бол тэр метрогоор хүссэн үсээгөө явах байх үү дээ. За явах уу. Тэгэхээр юм байна л да. Манайхаас бусд ганцзар бензин үйлдвэрлэхгүй газар, одоо нефтгүй газрууд бол асар өндөр татвартай байдаг. Бүр 60% татвартай. Тэ. Манайх бензин дээр огт татвар байхгүй шв. Оросд жил болгон миллиард 400 сая доллар бензин цагаан эрчим хүчтэй өгччээ. Нөгөө өндөр үнэтэй доллараар авсан бензиний чинь зөвхөн зам дээр зогсож тагаад байгаа хөөхгүй. Тэр нь бензиний ядаж нэг рублээр авдаг болчвол арай бага одоо зардалтай байх юм лөө. Бензин өрөвлөөр чавсан ба аваагүй ч бид нар татвартай болох хэрэгтэй байхгүй да. Импортоор оруулж байгаа баран дээр татвартай болохгүй бол бид нар хамаг валютынхаа урсгалыг гадагшаа алдна гэсэн үг. Тэгэхээр одоо ингээд энэ бензин шатхуун дизель үн өндөр үнэтэй болчих юм шүү. Үн нэмэгдээд даа. Одоо нэмэгчил үү л дээ. Тэгээд одоо бензин нэмэгдээгүй ч гэсэн юмны үн нэмэгдэл их хэвчээ. Тий. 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 Махныхаа үнийг 20,000 гаруй төмөнг болох ч үү. Тэгсэн. Тэгэнгүүт л наадт нөгөө төлөнд ургуцч эхэлж шээ. Гурлийнхаа үнийг нэмжээ, будааныхаа үнийг нэмжээ, босод бүх үйлчилгээний үн тарифыг нэмчилж байгаа хэрэг үү? Зөрүүлээд. Тэ. Хин нэг нь энэ үнийн өсөлтийг өдөөгд байгаа хэрэг үү? Уул нь энэ махны үн ингэж өсөх шалтгаан байна уу гэд би бас жоохон эргэлзээд ах юм. Та надад анзаарсан уу? Би ер нь энэ дээр нэг зэрэг өсөхгүй байгааг. Тий, харин та чинь яг махны үн нэмэгч шүүгээ чи уурлах хэвээр гэж бодож шүү дээ, тийм ээ. Тэгтэл би тэгэхгүй байгаа. Би яг тэгэхээр Монгол хүмүүсийг бодод байна л да. Сүүл үед хор тавдар, элэг хотоодны өвчин асар ихсэж байна. Тий. Асар их сахарны өвчтэй болж байна. Энэ юутай холбоотой? Үргэлж мах чинь. Иддэг хоол нь өдөр шөнөгүй мах. Гэт өдөр мах идэхгүй л энэ их хүүт нь нийт нь яаж дааж мах. За. Тий. Миний өвгөө аав лувсан цэрэн гэлэн гээд нэг өвгөн байсан. Тэр хэлсний засгад. Тий. Зум бол мах иддэггүйсэн шүү дээ. Тий. Дандаа цагаан идэт нь. Ээзгийн өрм аарул тарг тэгээрг за хаяа нэг махсаад байна гэдэг нэг борцтой жоохон гуралтай шилдэг. Ингээд зум ерөөс мах. А өвөл мах гэдэг байсан ч. Тэгтэл манайхан өвөл зөнгүү өглөө орой шөнгүү махт чинь. За дээр нь даруулх нь арх. Уг нь архны даруулх нь мах байтал манах чинь махныхаа даруулх нь арх болгоцсон байхгүй. За тэгээ даруулх нь өөрчлөгдөх төр яадаг. Гүй яг тэ тэгэл хүн арх хугаал мах идэх хар чин айгүй их өөглөн тархална. За. Мах чи айгүй их уур гэхдээ гидсээр айгүй бүдэн болно. Тэгэн гутлын нөгөө төл чин айгүй холестерин үлдвэрлж байгаа хөөхгүй. Ингээ суу хоцсыг харах юм бол бид битүү. Тэгээд бүгдээрээ зүрхээр өгч байгаа. Бүр огт мах идэхгүй байж болохгүй үнэн хүүтэн.
Далайн төвснөөс өндөр бид нар. Гэхдээ махыг бага хэрэглэх хэрэгтэй. Ялангуяа малын өөхт усыг бүр огт хэрэглэхгүй байх хэрэгтэй. Манай хүн чинь дэндүүх малын өөхт ус хэрэглэдэг. Гэхдээ бараа мах ч одоо дэмий гэдэл яриад итгэжтэйггүй юу? Үгүй ээ. Хуучжуул. Зүгээр манайхан өөрсдөө тэгээ хэрэглээ заньцсан л баггүй. Тийм ч учраас монголчууд насчил тагийгүй богинохон байна шүү дээ. Нэг 50-60 насыг л насалж шүү дээ. Тий. Тэгвэл Джо Байден өнөөдөр 86 таа. Аа. Трамп өнөөдөр 76 таа. Гэхдээ тэгээ дахин сонголт үзэлцэн алдсан гэдэг ингээд дандаа чи хийгээд хэрэлдэт тэнд явж байна. Тий. Тий. Тэнд хүмүүс нь өхөж өхгүй шүү дээ. 100 насыг наслаад. Манайхан чинь хар залуугаар өгч юм. Одоо сүүлийн үед бол энэ сахарын өвчин. Ялангуяа зүрх судасны өвчин бол асар залууч чинь. Тий. 20-30 настай залуучууд өвхөхөд томж шүү дээ. Тэг энэ одоо тэг ковидтэй холбоотой л гэж хараад байна. Тэгээгүй. Арх хууж байна. Хар тамхи татж байна. Тэгээд өөх тос хэрглэж байна. Аа. Энэс болж байгаа. Тэгээд зүрхний ачаалт дийлэхгүй байна. За. Тэгээд судас нь битүү байна. Аа. Тэгээд муу тул ковид байхгүй хахад урд нь ч гэсэн ингээл зүрх хэрлэхэд хэвчээ магач. Аа. Тэгэхээр энэ одоо хооллолтой шууд холбоотой. Холтой холбоотой шууд. Бүгдээр мах гурил, мах гурил тэгээ нэг жоохон цагаан бута байвал. Аа. Тэгээ болоо. Аа. Тэр чинь тэгэлгүй юм. Одоо ингээд цас орцсон чинь гадаа ингээд ерөөсөө машин хөдөлгөөн үнээр хэцүү байдалтай байна л да. Тэгээд нэг олон хоногоос цас орцсон. Жоохон харин багассан биш үү? Энэ сурагчдын амралт эхэлсэн. За. Тийм учраас харьцангуй төвчрөл багасчих шиг боллоо. Сурагчдын амралт гэснээс би нэг сурагчийн талаар хоёр үг хэлье гэж бодож байна. Энэ төрөлхтө чинь. За. Гэхдээ энэ хүүхэд залуучуудыг энэ багш нар одоо ингээд тамалдгаа одоо болох хэрэгтэй шүү. Яаж тамлаад? Өвлийн хүүтэнд. За. Заавал энэ тас өвлийн хүүтэнд хүүхдийг сургана гэж ханиа томоо тусгаал ингээд чирээл өглөө унтуулахгүй хар үрийн таван жингээр хүүхдүүдийг босгож ядарганд оруулж шүү. За дээр нь тэгээ сургууль дээр нь очихор пиршки мэршки гэдэг юм хогийн муухан хогор хийсэн хоолоор тэгээ бүгдээ нэг хүүхдүүд нь гитсний өвчтэй гэж содод нэ. Тэр идж байгаа хоолноос болж байгаа шүү. Энэ үдийн хоолчдод яаж хүрэх юм бэ? 2400. Тэгээд хэрвээ хор өгж байгаа бол бүр битээ өгөө. За. Тэгвэл аав нь ч нэг юм бодноо доо. Одоо пиршкиг тосонд харьж байгаа шүү дээ. Дандаа транс тос. Тэг хамгийн муу тос болохгүй шүү дээ. Яа гэж энэ хүүхдийн хоолны мөнгө нэмчмээр байгаа байхгүй юу? Тэгтэл одоо ингээд төсөв байхгүй эсвэл 100 сая төгрөгнөөс нь талын аваачад өгье гэдэл нь ийм яриад ах юм. Ер нь та нар нэртгэр нь ерөнхий сайд Оюун Эрдэн Нямбатар хоёроор энэ Монголын бүх хүүхдүүдийг тийжэлгүүлэхгүй амар социализмын үед 24-ийн цэцэрлэгүүд энэ цэцэрлэгүүдийн чинь яг уулс тодорхой хэсгийн даадаг байсан их хэсгийн тодорхой хэсэг зардлын төлдөг байсан шүү дээ. Тэгээ. Одоо зах зээл шилжчихэд бүх юм улсаар улсын нуран дээр улсаар таатуулах гэж амжирах гэдэг шүү дээ. Тийм учраас энэ хэзээч бүтэхгүй зүйлийг ярьж байна. Одоо нэг ангийн хүүхдүүд ингээ ханиа тусчад байж байгаа байхгүй. Гүй яага ханиад хүүхдүүд хичээлд нь явуулаад байгаа өвчтэй хүүхдүүд. Багш нар нь явуулдаг гэдэг юм чинь. Хүүхдээ оцорчлоо, хүүхдээ явуулаач гэдэг ингээд. Тэгээд нөгөө ангийн хүүхдүүд бүгдийг ханиад тусчихж байгаа байхгүй. Тийм учраас энэ дунд сургууль дээр нэг хүн ханиадтай л бахын бол бүр ангиор нь карантинлж явах хэрэгтэй. Ханиад дуустал 7 хоног. Хүүхдийг хар нь ялхаас нь тэгвэл баахан антибиотикээр бөмбөгдөөл антибиотик өгөөд. Тэгээ та бүхэн ирж байгаа ш. Одоо залуучууд ерөөс хавтгаа өвчтө өгөхөд ээ гэж. Тийм. Юнес ч болж байгаа. Багаас нь хүүхдийг өвчин тусгаснаас. Аха. Тийм. Багаас толгойн үцгээ яваад бүгдээр гамриттд. Аха. Бүгдээрээ нүдний харамтай. Тийм. Аха. Багаас гис сотоодны өвчтө. Энд ч дандаа хүүхд байхтаа олоод авсан өвчин жоохон насанд хүрэхээр гарч ирж байна. Аха. Тэгм учраас хүүхдийг багаас нь сайн хайрлаж хамгаалж, эрүүл мэндийг маш сайн хайрлаж хамгаалж явах ёстой шүү. Одоо ингээд эдгэр 9-ийн хүүтэн эхлэх юм бол нэг сарын хугацаатай энэ сургууль цэцэрлэгүүдийг төр хаавал яасын, амраавал яасын гэдэг ийм асуудал. Гэхдээ төр амраамаар биш. 12 сарын 1-ээс 3 сарын 1 хүртэл дунд сургууль цэцэрлэгүүд ажилдгүй байх хэрэгтэй. Бүр 4 сар уу? Тэглгүй. Арайчтэй. Тэгээд ч 1 сар байж болох юм аа. За ингээд 3-4 сар. За. Тэгээ хүүхдүүд 8 сарын 1 хүртэл хичээлээ хийдэг байх хэрэгтэй. Дулаан цагтаа илүү сурж, боловсрж ажил хөдөлмөрө хийдэг бол ёо. Өвлийн хүүтэн сурж, боловсрж ажил хийх гэх үүх орно. За. Тэгвэл бид нар чинь эрүүл зөв амьдрах гэдэг нь шүү дээ.
3 4 сар гэдэг бол одоо таны салыг тэгээд энэ боловсролын амт юм чих болоо гэж. Тэгээд чинь энэ олон сараар хүүхдүүд гэртээ байх нь хоцрогдлыг уламжлал одоо дамжруулна л гэж хараад байгаа юм. Номер 1 асуудал эрүүл мэнд. Дараа нь боловсрол мэрэгжил. А эрүүл мэндгүй хүнд 1000 боловсрол мэрэгжил өгөхөд бол нэмэргүй шүү дээ. Тэгэхээр дараагийн сэдвүү энэ хотын төлөвлөлтийн асуудал дээр зүгээр яг хотын төв рүүгээ өндөр өндөр байшин бариад байгаа асуудлыг л одоо цэцлэхийн тулд ямар ч гэсэн эхний ээлжинд 1500 одоо энэ барилгын зөвшөөрлийг зарцаагаад одоо өөр тийш шилжүүлэх ийм одоо зохицуултыг хийнэ гэдэг шинэ хотын дарга хэлчлээ. Энэ зүгээр боломжтой санал уу? Юу гэж харж байна? Аль нэг ийм дестратовсэн дэрэлтээ тий. Жишээ нь би ингэж бодож байна. Хүүхдийн мөнгө. Халамжийн мөнгнүүдийг зөвхөн хотын орн нутгад л өгдөг бол. Хотод битээг Тэ. Тэр энэ хүмүүс чинь нөгөө нийгмийн халамж нөгөө элдв юм авахга бүгд тэ яваад байгаа юм тийш. Гэхдээ чи хотынхан ч гэсэн бас энэ чинь хүүхэд нь за байж удаа. Баялагийнхан хувийг хүртэх хэрэгтэй ш. Боо яг хо тийш явчих. За. За. Хүмүүс гарах уу? Гарах бах та. За 30 40 хүн гарна. За. За. За ингээд Улаанбаатараас нийт хүн амын одоо өнөөдөр Улаанбаатар төчнө хүн амьдарч байгаа. Сая 400 орчим болж байгаа хаа. За 700 мянган гараа авчихжээ. 700 мянган чөлөөтэй явж ажил амьдралаа явуулж болох уу? Болох уу? Би таньсан. Ну болно шүү дээ. Болно тийм ээ. За одоо хэдүүлээ ихний ээлж нөгөө 700 мянга гарцсан юм чинь тэдэрт мөнгө зарыг. Тэднийг орох оромжтой болох гэдэг. За. За дараачийн асуудал. Юу та хэлсэн? Ингээ хүүхэд адилхан шүү дээ бүгдээрээ л айл хүүхэд бол адилхан байхгүй юу? Тий. Би одоо хүүхдийн мөнгө манайх лав нэг их чаваагүй. Тав хүүхэд өсгөлөө. Нэг төрөх чавсангөө нэг ч тэр нөгөө боловсруудын зээлмэлээ саваагүй. Таа чи тусгаа юм шүү дээ. Оо тусгаа биш тийм ээ. Шултай байж болно шүү дээ. Оо авчи авчи гэдэг ингээ тийм уус зөндөө байна уу? Юу ч өгсөн авахын дон тусцсан. Тий. Гэтэл би бодож шээ. Нэг ч гэсэн айл хүүхэд бас тэр мөнгнөөс аваад өөртөө боломж нээгээд ингээд сураг гэж бодчихно. Тийм. Энэ нотын одоо альбан татварыг одоо буцаалтын 5% болгоё гэдэг ийм саналыг одоо гаргаад их хурл дээр нэлээд маргаан дэгдэг гэдэг энэ ийм боломж байгаа юу? Таны үед юу гэж харж байна? Өнөөдөртөө энэ асуудлыг арай ч ингэж шийдэж болохгүй байна. А ер нь бол 5% болгох нь бид нар ч гэсэн бас зөв гэж бодчихно. Гэхдээ эдийн засаг сай коронавирус гэд аж ахуйнууд дампуурсан татварын орлог буурсан энэ үед бид энэ асуудлыг ингэж шийдэж чадахгүй гэдгээ нэг айтайхан хүн шиг зөв тайлбарлах хэрэгтэй яа да. А ер нь бол яг нь нөтөр энэ татвар төлөгчдөг ил тод болгож байгаа нэг гол ажил нь гэж би ойлгодог ер нь. Тэ а цаашдаа ер нь энэ татвар төлөгчдөг ил тод болгыг үл бид нэр цахим мөнгө рүү шилжих хэрэгтэй. Бэлэн мөнгөө барахгүй болох хэрэгтэй. Өнөөдөр хятад баг захин мөнгө рүү шилжчихлээ шүү дээ. Тэнд баг бэлэн мөнгө барахгүй болсон байл. Тийм. Тэгэх юм бол нөгөө хулгай, лоер дээрэмч барахгүй болно. Аа. Тийм. Энэ дүүрсний хулгай илэрх болоо юу гэж харж байна та? За одоо тэгээд бизнес хийсэн болгоно хулгайч гэдэг нь энэ Монголд одоо бизнес хийх хүмүүс боллоо. Тийм. Энэ би бас нэг жоохон нэг талаараа би хулгай хийсэн хүмүүсийг мөрөд байгаа юм биш. Ер нь тэгэхэд энэ ашигт малтны орон нутгад татвар гэж өгч байгаа шүү дээ. Орон нутгад. Тэр мөнгийг орон нутгад нь одоо өгдөггүй болох хэрэгтэй. Ерөөсө нэгдсэн 18 аймгийн хөгжлийн сан байгуулалт хэрэглүүхий. Гэхдээ энэ ч одоо ашиг тэр амнатын орлогын 20-30% тухайн орон нутгад нь өгдөг байх нь шударга хуваарлалт гэж. Та байж удаа одоо тэгэхэр тэр мөнгийг ингээ хөгжлийн сан дотор хийчихэ. Миний харуул. За. За. Одоо энийг яг 18 хуваагаад 18 аймагт хувааж өгье. 21 аймагт. 21 аймагт. Гэхдээ 21 аймаг чинь нөгөө хот орч байгаа шүү дээ. Ааха. Тэгээ тэрийг би хас чинь. За. Чи яагаад ганцхан өмнө нь аймагийнх нь л тэр 5-7 нүрсний эзэд гэж ойлгоод байгаа. Тэр чинь Монголын 3 сая 500 мянган хүний өмчтэй. Ааха. Тэ? Тэгвэл шударга биш вэ шүү дээ. Эрдэнэт. Тэ. Эрдэнэт Монгол улсыг тэжиж байгаа шүү дээ. Бүгдэрэг л хүрч байгаа шүү дээ. Өмнө говьчуд ч хүртэл Эрдэнтийн ашиг орлогыг хүртэж байгаа шүү дээ. Бид нэгдсэн улс шүү. Тэрнээс биш Америк юм уу шиг бүгд наймдах улс биш шүү дээ. Ингээд дор дор бие даасан автомит тим аймагуд биш шүү дээ. Нэгдсэн нэг улс байж
Тэгэл орон нутгийн өмч орон нутгийн засаг захиргаач шиг бүр дуур зургаар авирлж эхэлж байгаа байхгүй сүүл үед. Тийм учраас би тэгж бодохгүй байна. Тэгэр одоо энэ урт цагааны барилгыг нурааж одоо яаж одоо шинчлэх вэ гэдэг асуудал яригдж байна. Зүгээр ногоон бүс байгуулах уу эсвэл одоо үйлчлэгээний худалдааны төв байгуулах уу гэдэг ийм хоёр асуудлын аль нэгнийг нь иргэдээ санал аваад эхэллээ тийм. Та ямар санал өгөх вэ? Энэ нэг том барилга л доо урт тийм ээ. Тий. Та ямар санал? Тийм учраас энийг нураа цэвэрлээд энэ зүгээр сайхан саад өгвөл. Ногоон байгуулах. Тий. Одоо хотын төв ногоон байгуулахгүй болчиход байна шүү дээ. Тий. Мөд ингээд бив энэ шахаад шахаад барьцсан. Нэг үйлчлэгээний төвгөө нэг супермаркет нэг тохирцсон лангу төрөлтгөл газар болно. Тэр хинт хэрэгтэй одоо. Ногоон байгуулмж. Ерөөсөө цэвэрлээд ногоон байгуулмж. Тэ. Асуугаад байх шаардлага. Барууны оо тий. Барууны оронд юу болж ийн гэж. Бүх Америк жишээл үйлчлэгээний төвүүд нь бүгдээрээ хотоосоо 20 30 км-ийн зам. Оо за бүр том одоо үйлчлэгээний захад уу? Нэг тий. Нэгч тийм байхгүй шүү дээ. Оо за. Тэгээ иргэд нь бүгдээрээ хотын захад амьдардаг. Орон сууц төлөвлөлтийг бол хотын зах руугаа иргэд нь амьдрах хэвээр. Хотын төвдөл илүү одоо засаг захиргаа үйлчлэгээний төв. Зочид буудлын музей юу гэдгийг тийм газрууд байдаг юм билээ. Энэ бусад орны дурчлагыг хараад их юм байна. Одоо энэ авилгал хорооллыг бас нураа нураахгүй гэдэг бөөм маргаан үсэд шүүхтэр явж байна. Яг уу нураахгүй бол тэгээ үер болоод яг уу маш том хил ам гарах байх л да. Тэрний дараа нэргсэн хүн манайхан санаа намардаг шүү дээ. Ер нь бол энэ бол арай л гэгэн цагаан өдөр Монголын төрийг дөрмжилж байгаа. Усан парк байгуулна гэж хуналдаал. Тэгэн гудлаа усан парк хотхон болгож яаял. Тэгээс сүлдөд бүр хороод лулгоод ингээд дуусгаж байгаа. Шудрагл юм бол одоо энийг хүчингүй болгоод байхгүй болгоо гэдгийг бүгдээр ингээд хараа сууж байна. Тэнтэ. Тана одоо үйлдвэрчин жишээлбэл яг туулголтой ойрхон энэ голдрилтэнд байдаг байха. Тэр одоо тана үйлдвэрийг нүг гэвэл та яах вэ? Гэрн үер үг шаардлагатай бол магадгүй байх юм. Яах вэ? Надыг л нүүлэх бох толтой. Бусдын нүүл нүүлэхгүй. Тэргээр одоо дүүрэн шахаад байшин барид. Тана үйлдвэрийн иргэн дөрөнд үү? Тий. За. Машин явах, явган явах ямар ч боломжгүй болтол нь барьж байгаа хэвгүй шахаад. Аха. Одоо энийг л болох хэрэгтэй. Аха. Энийг бүр хуулиар хориод хаах хэрэгтэй. Энд чинь бас ер нь хот голын ойролцоо бол тийм өндөр өндөр орон сууц хэрэггүй л гэж. Яг голын ойролцоо зөндөө улс орон барьсан юм байт юм билээ л дээ. Гэхдээ арайч улсны голдрлаа хаагаад байшин барьчихдаг юм билээ. Манайх ч одоо бүр улаан цагаан голынхоо голдрлыг хааж байгаа голд нь байшин барьчихдаг. Тий. Тий. Тэгээ тэр сул хайрган дээр доогуурн дээр чинь ус урсж байгаа ч дээгүүр урсахгүй байгаа ч гэсэн. Тэр байшин эртөөрөө хацалт өгнө. Аа. Ил төрө. Аа. Тий. Тэр мөр зөө хамаахгүй. Аа. Ашиг л олж ивэл хамаагүй болчиход шээ. Аа тэгэхээр одоо сонгуульд өгч юм. Тэгэхээр танай нам сонгуульд оролцох л баг. Та одоо эрэг парламентод 126 гишүүний нэг болох сонирхол байгаа л баг та. За яг тий би нэг парламентод ороод үхэн гатан гол нь горооцоол тэр үхэх гээд байгаа юм багхгүй шээ. Одоо би чинь чингэлтэй дээр үг нь гарсан. Тий. Тэгэл нөгөө яг хөтэ мэрэгэнцэн улсууд чинь сонгуулийн дүн засаж байгаа гараад ирлээ шүү дээ одоо. Бид нар чинь заримдаа өөрсдөө санал хөдлөж явсан гэж та баталгаатай хэлж байна. Мэдлгүй яа тийм бэ? Саяхан хаанч хүлээ нэг бах юм цоглуулсан тав хоол өгөөл худлаа хэлж байж байгаа юм би сонссон. Та бас манай найз нар оцсон билээ. Та бас санал хөдлөж авах арга хэрэглээд л байгаа харагдсан шүү дээ. Би өөрийнхөө ажилдаг миний тойрог дээр сурчлагаан дээр ажилласан хүмүүс би бол мөнгө өгсөв. Албан ёсны хулгач юм. Юу яах вэ? Сонгогчтой. Билэг тарааж исэн хараа. Тэр урд нь бол өгч исэн би бэ. За. Тэгэхгүй дэрэхгүй байгаа юм чи яах вэ? За. Одоо л өгөхгүй. За. Одоо тэгж одоо тэр болно. Одоо буян компанийнхаа үйлдвэрийн оролцсонцноос одоо болидоо зөндөө л өглөө шүү дээ. Тэ олцыг олуулаа гэдэг шиг зөндөө л өглөө. Одоо юм чи хандаг байх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр одоо энэ 126 гишүүн парламентод орж ирэхээр ер нь хэр зэрэг одоо хуйлахтах асуудал сайжрах бол та юу гэж харж байна? Үндсэн үндсэн гол нь хоорондоо хуйлдаж бүлэг зөвэрчин дээрмчин болгохгүй тулд олон намуудыг оруулахын тулд 126 болгосон юм аа. Гэтэл нөгөө манай ард түмэн чинь нөгөө юм өгсөн хүн сонгодтой шүү дээ. Нөгөө төл чинь дахиад бүр 126 ардын намыг оруулчих гээд. Одоо тэгвэл бүр баларна үздэг юм. Таврын өрдөнд парламентод нэг удаа сонгогдож ирсэн. Тэгээд тухайн үедээ бас юу амжилтсан бэлээ? Би Монгол улсын эдийн засгийг яаж
өсөг тэлхүү гэдэг ажлыг хийсэн. Жишээлбэл ашигт математикийн хуулийг гаргаж өгөөд оюун толгоо 34% авах хуулийг би гаргаж өгсөн. Тэгээд бид нар 100% алдчих ус. Гэхдээ баялгаа гаргаж байгаа улс бол 34% гэдэг бол харин бага гэж би бодож байна. Ядаж 50-50% байвал болохгүй юу? Яг хоо та өөрийнхөө дураар мөрөөдлөөр зөндөө юм донгосч болно л да. Гэхдээ энэ дэлхий дээр та бидний үг бас хаана очиж буух уу гэдэг чиг харцгүй. Өөрөөр хэл нөгөө хөрөнгө оруулалтын эхэнд нөхөж авдаг хөрөнгө оруулалт айлч. Тэгээд дараа нь ашиг хаваад. Та ер нь баавгийн талд яриад байгаа шүү дээ. Хиний? Рио Тинтогийн талд. Хэр үдэж байгаа бол Рио Тинто ерсэг хаяа гараа хийчихлээ л дээ. Гараа хийчихсэн. За. Тэгээд та нар 1500 метрийн гүнд ороод тэрийг ухаад гарахгүй тэгвэл. Тэ. Уу яхаа тэгэл гадныхан зүгөр гэжсэн тэндээ зүгөр дараа үеийнхэн маань хэрэглэг гэж ядаж хадгалж хэлдэг. Дараа үед тэрний хэрэгцээ гарах нь уу? Дэлхийн сүмчүүл яг уу? 36 он дэлхийн сүмнэ гэдэг шүү дээ. Үгүй та чинь нэг тийм яриад хэлээ. Яа л уу? Тий. Би яриаггүй. Та уран тийчих хүний хувьд бас арай өөр ойлголттой байгаа. Дэлхийн улс орнуудын эрдэмтэд онлайн конференц хийсэн олсуулсан. За. Тэгээд тэд нар сүүлийн 30 жилийн судалгаа материал дээр үнсэл тулгуурлаж энэ дэлхий биш болчихжээ. За. Энэ катастроф ирж явна аюул гэж ярьсан байхгүй. Тэрийг л би их монгол хэл дээр хөрвүүлж эрдэмтэн найз нартайгаа сууж хагаад ярьж өгсөн шүү дээ. Ийм юм яриад байна. Тэ. Гэхдээ энэ зүгээр юу хоо ер нь бас зүгээр ингээ хүмүүсийг айдас давтуулах гэсэн худлаа мэдээлэл юм биш үү гэсэн юм болгоомжлол байна. Та өөрө физикч хүмүүс юм бол энэ тал дээр бас өөр нэгэн ойлголттой байх хэрэгтэй шүү. Гэхдээ яг хоо ер нь аль нэг юм шинжлэх ухааны үндсэлтэй хамжих хэрэгтэй. Тэ. Шинжлэх ухааны үндсэлтэй. Сүүлийн ерөөсөө 3-4 жилийн дотор 7-8 том галт тул итгэж гисэн одоо ажиллаж байна. За одоо өшөө том хэд хэдэн галтуулууд Эльбрус төсгээд ингэш Америкийн Yellowstone in Японы Фудзияма ч гэдэг юм. Эдгээр дэлбэрэх юм бол бүр дэлхийн масштабны том аюул эхлэх гэж байна. За. Манай гаригийг үнс бүрх чинь. Тэгээ нарны туяа оруулахгүй гэсэн үг. За дээр нь онгоц нисгүү гэсэн үг. Тэгэхээр одоо яах вэ? Огцон хүүтрэлд явагдана. Хасгата 10 градус ирвэл. Тэгэд энэ 7-8 галт уул зэрэг дэлбэрэн гэсэн тийм магадлал байна. Байга. Байга. Жишээлбэл өнөөдөр Yellowstone-ийн дэрэг дэхтэр газраас гарч ирж байгаа гейсрийн даралт улам ихсэж байгаа. Температур нь улам ихсэж байгаа. Тэ. Тэнд газар хөдлөлт нь улам нэмэгдэж байгаа. Сейсмик хөдөлгөөн. Энийг эрдэмтэд тогтоодсон. Тэр би зогоож яриад байгаа байхгүй шүү дээ. Тэ. За дэлхийн соронзон орон хой туйлч нь ингээ хазаагаад 30 градус хазаачихад явж байна. Оо за. Тэгээ 30 градус. За энийг бас хэмжээ тогтооцсон. Энийг би яриагүй. За дээр нь дэлхийн цөм өөрөө хажууд ишээ ялмгүй хазаачихад байна. Эдгээр мань дэлхийн галтуудыг идэвхжүүлэх одоо гол түлхэцэн болоод байна. Тэр хазаачхаар хоёр тишээ лава манцич нэгэ шахагдаад тэгээ галтуулууд ч нэлбрээд газар хөдлөлтүүд ч итгэвчээд байна. Тэг. Аа тэгээ тэр дэлхийн цөмд юу нөлөөлөд вэ? Нейтрин гээд энерги нөлөөлөд байна. Энэ өөр нарны аймагаас маш хүчтэй. Дэлхийн манай нарны аймагын бүх гаригууд итгэвчээд байна. Тэнд газар хөдлөлт иднэс ганц зөвхөн манайх биш. Тэгвэл энэ ертөнц маань өөрө мөнгө юм биш. Үргэлж сүнжээдэг, шинжлэгдэдэг, эргэждэг. Тэгээ бид нэр зөвхөн аль үйл дээр бид нар байгаа мэдгүй. Энэ дээр чи эрдэмтэд ажиллаж байгаа. Тэ. А зөвхөн мөнгөний эрг дээр бодит зүйлс нь бол дэлхийн үер ихсэж байгаа. Тэ. Газар хөдлөлт ихсэж байгаа. Галтуулууд маш их нэмэгдэж байгаа. Би энэ бодит одоо зөвлөдүүдийг ярьж хэлж байна шүү. Бодит зөвлөд. Тэ. Тэрэн дээр үнслээд ийм байдлууд үүсчихэд байна гэж эрдэмтэд ярьж байна. Тэр энэ л би ярьсан. Тэгээ тэрийг ярингууд ууж байгаа дэлхий хуцж байна муу жага. Аа, яста борж байгаа дэлхий сүнж гинү. Тэр 2012 онд чинь дэлхий сүнэн гэдэг бид нар чинь
бүгдээрээ бужигнаар лаш хөтөн цуглуулаад цусны цугаа тавхицгаагаад байсан. Тэгэд сүнэг үштэй. Тэгэд яг энэ шиг юм худлаа мэдээл байх үү? Жишээлбэл яг тань шиг юм шинжилгээ үзэг хүмүүс гол төлөв юу болдгоо гэхээр насна гэхээр бөө болдог, мэрэг төлөгч болдог. Та юм асуухаар хүнд дарамжлаад тах юм уу? Үгүй үгүй. Тэгээд мэрэг төлөгч хэдэнс болдгоо юм л да. Майя үндэстэн 2012 он баг хүртэл календар хөтлсөн байхгүй. Тэг календар нь ингээд зогсчихсан байхгүй. Тийм. Цааш хөтлөг. Тэгээ тэрэн дээр үнслэд энэ мэрэгэлдэг төлөвлөлдөг хүмүүс аа тэгвэл дэлхийн сүнж магадгүй байна гэж гашгирсан байхгүй. А би бол тийм юм яриаг. Дэлхийн эрдэмтэд ийм хурал чуулгын хичээнэ олуулсан конференц онлайн ийм шинжилгээний судалгаанууд дээр үнслэд ийм юм ярьж байна. Тэгээд одоо мөхлийн хүлээгээ суугаад байна. Тийм учраас. Энэ оронд ер нь дэлхийн эрдэмтэд нэгдээд ер нь энэ эрсдлээс урьдчилан сэргийлэх ядаж нэг одоо удаашруулах те хүн төрөлхтний илүү урт хугацаанд оршин тогтнох энэ нөхцөлийг хангах тал дээр ер нь юу хийх вэ? А яг одоо таны наадах ярьж байгаа юм чи эрдэмтд тэрэд байгаа юм. Бид нар одоо энэ дайнд очно мөнгө цархаа болиё. Энэ дэлхийн мань юм болчиход байна. Бид нар бүх дэлхийн эрдэмтд нэгтээ бүх дэлхийн том супер одоо хүчтэй орнууд нэгдцгээ. Ус төрчт нь. Тэгээд энэ асуудал дээр илүү бид нар төвлөрч хамтарч ажиллая гэдэг энэ сандлыг дэвшүүлээд байгаа хгүй тэр конференцээр. Ярээс болж байгаа юм. Тэгэхээр дэлхийн эрдэмтэд одоо энэ дайны зардлаа багасгах яа гэсэн юм уриалга гаргаж байгаа юм байна. Харамсалтай нь зарим томоохон гүрнүүдийн одоо ирэх хэрэгчд бол энэ дайны зардалтай улам анхаарал одоо дэлхийн 3 дугаар дайн эхлэх юм одоо магадлал байна. Тун ойрхон болчлоо гэдэг асуудал яригдж шүү дээ. Одоо энэ Израиль Палестины асуудал, Орос Украины асуудал цаашлаад одоо энэ чинь цөмийн дайж гарах эрсдэл үүсгэчихэд байна шүү дээ. Яг уу Израиль Палестины маргаа их олон зуун жил үргэлжилсэн. Тэг. Сая террорист атак хийсэн. Палестинчууд Израилийн маш олон эмэгтэйчүүд, хүүхдүүдийг алсан. Олны нүдэн дээр тэрийгэ телевизээр затсан, сайт дээр затслаа шүү дээ. Одоо тэрний хариуд Израильчууд тэднэр лөө бөмбөгдөж байгаа. Тэр Хамасынханд үзэж байгаа. Гэхдээ энгийн иргэдээр хадлах хийгээд байгааг л дэлхийн 3 дугаар дайнд хүрэхгүй тул Америкууд хэдгээр үлээ цэргийн флотууд оруулаад ирсэн байгаа. Тэр хариу. Хэрвээ Иран тэнд дайнд оролцоод пуужа харах юм бол Ирантай Америк үзнэ гэдэг ингээд. Ираныг хөдлөхгүй тул Орос, Ирак нус хөдлөхгүй. А Оросын хувьд бол тэр дайн хэр зэрэг сайн өргөлжлөн тэр нь Путинд ашигтай байгаа хөөхгүй. Тэгээд дэлхийн 3 дугаар дайн гарахгүй тулд хятад, Америк гэсэн улсууд тэр дайныг гаргуулахгүй төлөө хамтарч ажиллах баха. Хятад, Америк хоёр ч хоорондоо муудчихад багс. Үгүй ээ, бас тэр хоёрд тавианы асуудал. Тэр хоёрд нэг чиглэлээр явахаас өөр зам байхгүй шүү дээ. Жишээлбэл хятад нийт үйлдвэрлэж байгаа ажил төрийн барааныхаа 70% Америк зардаг байхгүй. Тэгэхээр Америк зарч чадхаа бол чинь Оросд бол 5% зардаг барааныхаа ажил төрийн барааны. Тэр хэнийх нь эдийн засаг болоо Америк. Тэр хятадд Орос биш Америк илүү чухал байгаа хөөхгүй. Тэндээс технологи авч байна. Тэнд мөнгө авч байна, бараагаа зарж байна. Тэр Тайваны асуудлаар ойлголцчихна гэж үү? Хятад бол Тайван нэг тийм чухал биш тээ. Тэнд гол нь семикондуктор, микрочипүүд үйлдвэрлэдэг нэг хэдэн үйлдвэр. Хэрвээ хятад тийшээ дарах юм бол тэр чипний үйлдвэр бүгдээр Америк руу гараа явчихна, Американд. Тэгээ хятад нэг хоосон арал зүглэж байна. Тийм учраас хятадч тэрийг мэдж байгаа. Тэр бол утгагүй юм байна гэдэг. Тэгээд чипний үйлдвэртэй болсон ч бараагаа хэн зарах юм? Асуудал тэр шүү дээ. Тэгэхээр одоо Путин цөмийн зэвсэг хэрэглэхгүй гэсэн юм тогтоолтлоо хүчингүй болгочих шиг боллоо тийм үү. Тэгэхээр энэ цөмийн дан гарах эрсдэл байна уу? Яг уу галзуу хүний тэмдэглэлийн дэвтэр шиг юм байна. Байж магадгүй. Оросд тийм галзуу хүний тэмдэглэлийн дэвтэр байна уугүй юу? Та юу гэж бодож байна гэдээ та надаас асууж байгаа байхгүй. Гэхдээ Оросд ч бас хүн шүү дээ. Оросын ихэнх дарга нар элитүүд нь бүгдээрээ тэр бүмтэнгүүд барууны бүх банкудад мөнгө хатгалж байгаа. Тэгэхээр тэд нар дайн хийх юм бол тэр мөнгө нь байхгүй болчих шүү дээ. Цөмийн дайн хийх юм бол нэг. Хоёрт техник технологийн хувьд Оросын зэвсэг асар их хоцорсон байна. Тэгээд өрнөдийн агаараас товтлогоноос хамгаалах зэвсэг техник нь маш хүчтэй байна. Тийм учраас Путин тийшээ цөмийн пуужа харуулж зүрхлэхгүй мөн эргэн тойрон
Оросууд тэрийг зөвшөөрөхгүй. Түүцэн цөмийн зэвсэг ашиглах юм. Тэг. Зүгээр Украин өөрийнхөө газар нутгийг булаад буцааж сэргээж аваад тэгээд энэ дайн зогсхолоо гэж бодож байгаа бай. Тэрнээс биш тэгж Пүүцний хүслээр тэр юм явахгүй хаа гэж бодож байна. Оросын хувьд бол эдийн засгийн хориг арга хэмжээнд ороод хойд солонгосын ардас урчлаа шүү дээ үндсэндээ. Тэг. Хойд солонгос. Ямарсан дэлхийн 3 дугаар дайн гарахгүй байх нөхцөл боломж бол байгаа гэж тийм. Бага бага. Ираныг бол одоо хөдлөхгүй Англи, Америкийн тэнгисийн авианосцууд далай усан дугуур шумбагчнаар пуужинтай бүгдээрээ очиод ингээд тори зогсчихлоо шүү. Тэг яаж Иран байлдах юм? Хэдхэн пуужин арвал тэгээд Иран багхгүй гэсэн үг шүү. Тэ. За мөн эндээс нь НАТОгийн бүлгэл Украины дантай холбоотойгоор цэргийн нэгдүгээр бэлэн байдалд орсон байж байгаа. Тийм учраас тэнд цөмийн зэвсэг ашиглахгүй дэлхийн хэмжээний дан болгохгүй төлөө НАТО, Пентагон тэр чигээр ажиллана. Ажиллаж байгаа. Тийм учраас тэнд бол боломж байхгүй тэнд. Тэг. А зүгээр Оросыг бол хүлээж байгаа. Яг тэр цөмийн зэвсэгтэй учраас та нар өөрсдөө хумсраар НАТО тань болоо гэдэг шаардлага тавьчаад хүлээгээдээ шүү дээ. Оросууд нөгөө нэрлэгсэн үнээрээ бавж идэх гэдэг шиг тайнаа ингээд нэг юм хийсэн болоо байгаад байгаа хөөхгүй. За ингээд бидний ярилцах цаг аль хэдийн дууссан байна. Гэхдээ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгснөө баярлалаа. Тэр сүүлийн анхаарал татсан цаг үеийн асуудал. Нэг юм хэлээ. Одоо ингэ сонгуул болох гэж юм чи надад бит юм мартаараа би их сайн юм шүү. За за. Бамба нэвтрүүлэгдэ оруулж байгаарай. Та хангалттай орсон шүү дээ одоо. Одоо баг болоо. Би сара орно гэж бодож байгаа. Ойл тэтгэлд гаруул чамтай хамт гарна. Мэдчихэж. За. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар бүгд найм дах намын дараах жаргал сайхан оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч та бүхэнд баярлалаа.